Сайн байцгаана уу? Амьд үгүй мэдээгээр та бүхэнтэйгээ дахин уулзаж байгаа да. Баяртай. Бурхны нэгүсэл дор аврагчийг хүндэтгэх, түүний үгнээс суралцах боломжийн төлөө хамтдаа талархал өргөцгөөе. Мөн дэлхийн нийтэд тулгундаад байгаа асуудал болох COVID-19 вирусын эсрэг залбирсаар байгаарай хэмээн уриалж байна. Одоо өнгөрсөн өдрүүдэд чуулганд маань ямар үйл явдлууд болсон хийгээд ирэх өдрүүдэд ямар үйл ажиллагаа болох талаарх мэдээллийг бүлээн авцгаая. Нэг бурханд итгэх итгэлээр нэгдсэн гэр бүлийнхэн уулзаж нөхөрлөн гэдэг бол үнэхээр гайхалтай цаг үлээ. Өнгөрөгч 8 сарын 15-нд Болдоотар ахлагчтай бүс хандгаат майхан толгой цусланд том хүн хүүхэд нийсэн 65 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгуулж 14 хүн усан баталгаа хийлгэлээ. Мөн Эрдэнэ ахлагчтай Шалон бүс 8 сарын 14-нөөс 15-ны өдрүүдэд 53 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгуулж 13 хүн усан баталгаа хийлгэлээ. Должинсүрэн ахлагчтай Эммануэль бүс 8 сарын 14-нөөс 15-ны хооронд Тэрэлжин Жавхлан цусланд 28 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгуулж 3 хүн усан баталгаа хийлгэлээ. Сүхөчөр ахлагчтай Альфа бүс 7 сарын 24-нөөс 25-ны хооронд Гачууртад 35 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгуулж 2 хүн усан баталгаа хийлгэлээ. Нямсрын ахлагчтай бүс 8 сарын 8-нд Шарга мөртөд 29 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгууллаа. Амар байсгалын ахлагчтай Гэрэл Дэд бүс 7 сарын 26-наас 27-ны өдрүүдэд Тэрэлжид том хүн хүүхэд нийлсэн 39 хүнтэйгээр зуны нөхөрлөлөө зохион байгууллаа. Эзний өвгөнээр хилэгдэхдээ нэг хүн гэмшин аврагдахад тэнгэрт баяр хөөр болдог гэж бичигдсэн байдаг билээ. Нэг хүн аврагдана гэдэг нь та бидний хувьд ч гэсэн баярлан хөөрөх шалтгаан билээ. Нийт усан баталгаа хийлгэсэн итгэлийн ахын дүүстэй хамтдаа халуун баяр хүргэцгээе. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Сайн байцгаана амьд өгчүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Амьд өгч хуулга маань 5-р жилдээ цөхтөө ихтгэл айныг зохион байгуулж байна. Энэ жил коронавирус гарч хөл хориод тогтоосны улмаас болоод бид зохион байгуулалт нараа жижигхэн одоо өөрчлөлт хийж байна. Юу гэхэлээр мөнгөн хандвыг бид нэр гараас гарт биш харин дансаар хүлээж авах болж байна гэсэн үг. Тэгэхээр та бүгдийн маань гар дээр байгаа сүмийн танилцуулга дээр одоо энэ хүү хандвыг хүлээж авах дансны дугаар байгаа. Та бүхэн үгээрээ одоо оролцоорой. Хэрвээ та аль хэдийн одоо хичээлийн хэрэглэл цүнхээ бэлдсэн байвал одоо бидэнтэй холбогдоод бас авсарж өгч болно. Тэгээ энэхүү хандвыг хүлээж авах хугацаа маань 8 сарын 30 хүртэл байна. Тэгээ 8 сарын 31-ээс хүүхдүүдэд одоо авсан туслах зүйлсээ хүргэж өгнө гэсэн үг. Тэгээд бүгдээрээ энэ жил дахин эрдмийн гараа эхэлж байгаа хүүхдүүдийг баярлуулцгаая. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Сайн байцгаана намайг Цэеэд өгдөг. Би 22 настай. Анх Библийн сургууль орох болсон маань Бурхныг илүү таньж мэдэж, Бурхны надад бэлдсэн алсын хараа дуудлагыг мэдгэж орсон байгаа. Тэгээ Библийн сургуульд орохдоо би хамгийн том мөн зөв шийдвэрээ гаргасан гэж би боддгоо. Библийн сургуулийн тэр анги хамт олон маань 18-аас 64 насны тэр бүхий л насныхан байсан. Тэгээд тэр насныхан хүмүүстэй харилцаж сурсан, мөн дэмжиж, бие биенийг ойлголж, Бурхан дотор гал халуун тэр итгэл дотор өссөн тийм анги хамт олон болж нэгдэж чадсан. Мөн Бурханы талаар илүү дэлгэрэнгүй тэр нэг юм бай, бас зэгцтэйгээр ойлголтыг бас мэдэж авсан байгаа. Улам илүүгээр Бурхан дотор бас үйлслэх тийм урам зориг хүслийг авсан байгаа. Библийн сургаалж сурсанараа Бурхныг улам илүү таньж мэдэж, мөн Бурхны тэр гайхалтай тэр хүлгөөнүүдийг өөрийн амьдрал дээр харах болно гэж уриалж байна. Бурхныг хайрлаж түүнд үйлчлэе. Бусдыг хайрлаж тэдэнд үйлчлэе. Уриатай Амин гол Библийн сургууль 2020-2021 оны хичээлийн жилийн үйлчлэлийн өдрийн ангида хэлсэлд авч эхэллээ. Амин гол Библийн сургууль 2018 оны 4-р сард Азийн теологийн холбооны бие даасан гишүүн сургуулиар бүртгэгдэн
Азийн теологийн холбооны стандартын дагуу шинжилсэн хичээлийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа билээ. Эсэлтийн бүртгэл 9 сарын 13-ны дуустал үргэлжилнэ. Сүнсээр төлөссөн, итгэл дээрээ бат суурлагдсан үйлчлэгч удирдахчдыг бэлтгэх зорилготой Амин гол Библийн сургалт суралцаж та Бурханаас хүлээн авсан дуудлага алсын хараага мэдээд түүнээс өгөгдсөн хувь тавилан дотроо улам мөр бэхжих болтугай. Бурханыг таньж мэдэх хүсэлтэй хүн бүрт Амин гол Библийн сургалтын өв талах үргэлж нээлттэй байх болно. Та цуглаан дуустын дараа эсэлтийн анкетыг 2 дахут байрлах Амин гол Библийн сургалтын албан өрөөнөөс очиж авна. Бусад дэлгэрэнгүй мэдээллийг дор хуцаар хүлээн аваарай. Хамтын хүчээр халдвараас сэргийлээ. Өнөөдөр бидний дунд шинэрсэн зочид анхаарлаа хандуулаарай. Та цуглаан дуусны дараа 1-р эгнээнд хүрэлцээр суугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоод чулууныхаа сургалтыг товч танилцуулах болно. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Амны халтаа тогтмол зүгж, гараа тогтмол ариутгаж, хүн хоорондын зайгаа баримталж, хамтын хүчээр халдвараас сэргийлцгээе.